Зайсан толгойд оюуны ундраа группийн бүтээн байгуулж байгаа Зайсан соёл амралтын үндэсний цогцолборын эхний хэсэг офис худалдаа үйлчилгээний Зайсан сквер төв ашиглалтад ороход бэлэн боллоо. Хотын хамгийн эрүүл агаартай бүсэд баригдсан энэ барилга нь нийслэл хот, Богд хаан уул, хатан туул гол, Зайсан толгой, Бурхан багшийн цэцэрлэгт хүрээлэнг алган дээр тольдох мэт харж сэтгэлээ сэргээх гайхамшигтай орчинтой. Өвөл зуны аль ч улиралд хүн зуны олноороо цугларах дуртай Зайсан толгой танктай хөшөөний чанх хойно 50 хүрэхгүй метр зайд байрласан нь худалдаа үйлчилгээний бизнес эрхлэгчдэд олдох ховорхон боломж юм. Ялангуяа Зайсан толгойн орчинд оршин суугч бизнес эрхлэгчид замын түгжрэлд өртөхгүй офис түрээслэх таатай боломж бий болгож байгааг анхааруулъя. Зайсан сквер нь 10 давхар, нийт 13,600 квадрат метр талбайтай бөгөөд дотроо супермаркет, ресторан, кафе, лаунж, караоке, бейкери болон брендийн барааны худалдаа, банк санхүү, өрн телефоны үйлчилгээ эрхлэхэд нэн тохиромжтой. Барилгын 4, 5, 6 дугаар давхрыг офисын зориулалтаар төлөвлөсөн байна. Барилга нь гоёмсог дизайнтай, гадна талдаа сурталчилгааны хос LED дэлгэцтэй, IPTV, давхар нөөц бүхий өндөр хурдны интернет, телефон зэрэг харилцаа холбооны дэвшилтэт технологийн үйлчилгээ, давхар бүртээ галаас хамгаалах утааны мэдрэгч, бороожуулагч болон аюулгүй байдал харуул хамгаалалтын цогц шийдэлтэй. 35 автомашины газар доорх зогсоол, 80 автомашины гадна зогсоол зэргийг цогцолжээ. Зайсан сквер төв нь нээлтэндээ зориулж эхний 3 сарын талбайн түрээсээ 20-30% хямдруулж бэлэг барьж байна.